Өөр ертөнц ихэрл хүн болгоны санаанд одоо бол ачааны машин орж ирж байгаа хаа. Гэхдээ заяаг уулгачууд ачааны машинд л дариулаад өөр ертөнцид очиод байгаа шүү дээ. Гэхдээ яагаад ч миний ярьснууд нь ихэвчлэн орон дээр л үхээд байгаа юм да. Мэдээж энэ удаа ярих анимены гол дүрч мөн адил ялгаагүй орон дээр л үхсэн байх болно гэдэгт урдхан зөв бахаа гэж бодож байна. За ямар ч бичлэгтээ орцгоё. Нэг охин байна. Яасан гэсэн өвчтөй хөдөлж чадахгүй. Тэрнээсээ болоод тархиа амьд байлгахын тулд бололтой классик VR тоглоом тоглож байгаад хот таярах тоог нь тасраад чад. Нэг жижигхэн охин дуудахаар сэрэ тарлаа. Тэгсэн хөөрхөн амт нилээн олон жилэл хэвтэрд байсан бодолтой. Миний бие хөдлөөт байна. Гиснэ хэрэгслийн хайрцагнаасаа нөгөө охин чихэр гаргаж өгöd толинд хараад өөрийн бүтээсэн дүр байхыг харж танаад ямар тач юм идэхэр буулаа. Ер нь ямар ч үед гэд сайхан цатгалан байвал бус нь хамаагүй дээ тэгээ ер нь. Өөрөө ч хэлж байна лээ. Дандаа шингэн хоол эсвэл туслаар тэжээл авдаг байсан гэд. Тэгэд хөөрхийн амаа хөдөлгөж хоол идэлгүй ууцсан хүн баярлаад өгсөн хоолыг нэстэ сайтар зөхөж орхиод гол асуудалтай орж байгаа. Ууг нь энэ Liadel гээд тоглоомын дотроо 7 улстай. Энэ буудал нь хоёр улсын хил дээр байдаг учраас нилээдгүй хөл хөдөлгөөнтэй байсан юм байна. Тэгсэн тэр нь үнэндээ 200 жилийн өмнөх явдал болж таарад нөгөө 7 улс нь 3 улс болж нэгдээд ер нь бол классик өөр ертөнц аниме эхэлж байгаа. Сайхан цадаж аваад өөрийн үзүүлэлтийг шалгаад яг тоглож байсан үеийнхээ бараг тулжчихсан тохиргоотой байгааг хараад л Кичан гэд дуудсан энийг ногоом гарч ирлээ. Туслах юм гинэ. Тэгээд тог тасраад үгсэн би нүхэд ухаан нь тоглоомдоо шингэчихсэн энэ төргээд юмсыг мэдэж яваад бүр нүднээс нь үхэлж ханхлахгүй хэмжээнд гөлийж угаад шүн олцохоор нь орой олоо идэхээр буугаад буудлын ажилтнаас өөрийн ажилуулдаг байсан хамгаалагчийн самхыг асуусан чинь л тэнд хорон санаатай мөнгөн цаграхтай шулан байдаг юм аа. Аюултай. Очиж болохгүй. Гэтгсэн мань охины толгооноос уурс авсаад л тухаараа ширээ шагаад авдаг юм байна. Яасан гэсэн яг эд тоглож байх үедээ ёстой тоглогчдыг баруун солгоогүй хүйс тэмтэрч байх үеийнх нь хочим гинэ. Ихтэй тэгээд одоо яа их хөвдөө үнэн л юм байна гэд унтаад өглөө. Тэгсэн л үхлээ ирсэн үлбис хоёр юм бол мань Кенаг дээрэмднэ гэд өрөнд нууцаар орлоо доо. Гэтэл нэг аянгай арслан гарч ирээд өстой хүүрийг нь таарна гэдэг чинь л болоод хөөж илдэж яваад байдал намжгаар нь орж ирж унтаж байгаад алга болчих юм шүү дээ. Өглөөч болоод Кенаж гарчгаад ирья гэхэд манай буудлын ихчээл тэр цанхуургаа явж болохгүй шүү. Ойд мангас центр байгаа аюултай. Гэт ууг нь ятгамаар аядсан ч ятгаж чадалгүй ганц ус өгөөд явуулчихна. Тэгсэн чинь л мань хүн ойгоор жоохон алхаж угаад хамгаалагчийн бүгжгээд нэг юм зүснэ. Фиум гэдэл шууд самхагтай яриад хамгийн дээр нь гараад ирсэн энэ нэг Монголын үндэсний суугийн мэдээний цагийн хүрчиг юм бол эй самхагтай хамгаалагч болох намайг 200 жил хайчаад таагуур гэлдэрч явсан тэр юм бэ гэдэл барьж идэхнэ. Тэгсэн хөөрхий 50 юм оо зайлвал тэгээд намайг бахгүй шалгуурыг давсан хүн байна уу гэдэл асуурч гарлаа. Үхсэн ац нь байх үвдээ өөцөндөө бараг бөөлчихнэ гиснээс 60 гаруй жилийн өмнө Скарго ирээд явсан гэд тэрийг нь ч нэг тоосонгүй. Тэр нь тэгсэл эцэстэн зөнчхөө юм уу имгэн гэж хэлээд уурыг нь хөргөж аваад аргагүй өрхөнд хэрэгтэй байдаг учраас ламид гарсан юм да зайлвал. Гэтэ нэрнгээсээ ингэж ирдэ шүү. Би нэг давслаад байгаа юм бол байхгүй. Яг гоо жоохон байгаа. Гэтэ бараг байхгүй. Тэгсэн чинь тоглоом дотор нь гэр бүлийн модны систем гээд мөнгө төлж тоглогч бус дүр бүтээж болдог байсныг нь ашиглаж манай Кейна 2 хүү нэг охиндоо болчихсон. Нэмээд 200 гаруй настай эльфийн хааны ухсааны хүн байгаа байхгүй юу. Гэхдээ дотроо бол хөөрхий хүнтэй үерхэх бүхэл баг юм ярьж үзээгүй шахуу жаахан охин байгаа штэ. За тэгээд ямар ч цамхгаасаа хэрэгтэй гэсэн эргэслүүдээ аваад өөрийн цамхгын хамгаалагчийн шидэ оноог нөхөж өгөөд нөгөө тосгон руугаа салхины урдааргүй лээ. Бараг бахардах алдаад усаа уух гэж тайван суусан хажууханд нэг юм архирснаа. Араас нэг хүн пиа гэл орилоод усаачтай ууж чадахгүй очиод харуул эвэртэй бавга нэг анчныг зоглох гээд байж байхад нь мань Кейна очиж өшөглөөд нөгөө бавга нь ойлгомжтой нөгөө тосгоны нэг шөний найрны ууц болоод л дуусч байгаа юм да зайлвал. Шүнжэнгөө уусан мөглөөнд босоо шаардах нь хууль. Гадаа хүмүүс шаагалдаад ахаар нь гараад хартал баах улаан уцтай нөхдүүд Кенэсэн гэд тойроод сөгдцөн өстө баларч байна. Тэгсэн чинь л энэ нөхдүүд ойд огрын дайралтад өртөөд нэг нь баг махан таташ болчихсон баг. Мэдээж классик исекайн дүрмийн дагуу манай Кена аварнаа.
Шууд шинжилж үзээд хорцсон байхыг нь хараад давхар ангаах шид ашиглаад бүх шархыг нь идгээчин. Улаан хувцснуудын толгойлогч тэднийг хөлсөлсөн 8-2-ын ирүү мулт. Идгээчгээд босоод явах гээд тэгсэн чинь л бидэн тусалж чадах юм байна уу гэд зууралдаад ахаар мэдээлэл авах оруулна. Тэгсэн Кейнагийн том хүү Скарго нь улсдаа дээрээсээ 3-т орох эрх мэдэлтэй тэргүү номлогч байж таарад миний хүүштэй гэдгсэн бүгднгийнх нь нүд нь бүлт. Нэмээд Скаргогоос гадна 2 хүүхэдтэй гэсэн бүгд шок. Тэгэл нийслэл рүү хамт явхаар болоод хөдөллөө. Нийслэлд ирээд хүүтэйгээ уулзахаар сумд ирсэн ч цаг аваагүй бол болохгүй гэд хөөгдчихнэ. Тэгэхээр голын эргээр яахаа бодоод алхаж өт нэг хүн л ойрлж баах нүхтүүдийг загнаад байхаар нь ороод харсан чинь баг хүн болох Dwarf карта зугаамж нь. Мэдээж уулзаад толгоог нь нэлсэн биш хөгшин хүнийг хөөхөн гэлээ толгоо иллээ гэд бүр инээдтэй. Ер нь бол байна. Энийг та нар өчнөө сонссон баг. Та нар яаж том болж хөгшөрсөн эцэг ихтэй бол үргэлж нэлхаараа байдгаа гэж. Тэгээд цамхгаач гарч ирээд дадал явдал хайгч болохоо хэлсэн чинь аль нэг улсыг газар өрснөөс арчиж байгаа юм уу гэж хэлээд духан дундаараа нэг санд элсүүлээд давна. Ямар ч тач ахыгч хоёрыг нь хаана юу хийж байгааг мэдэж аваад дадал явдал хайгчдын бүлгэмд очиж бүртгэлээ хийлгэснийхаа сацуу хэргэлдэггүй шидэн уусамлаараа нэг даалгавар биелүүлээд гараад ирэхэд нэг чацхан шар үстэй торгон цэрэг улаан нүдтэй цагаан үстэй охин ойрол чадварлаг харагцсан учраас хүн хайлагмаар байна гэнэ. Улаан үстэй хүүг бариад өгөөч гэд тэгсэн нөгөө хүн муур аварч угаад унахад өгөхөд Кейна аварч таарч байгаа юм. Тэгээд Кейна барих ажиллагаанд орондоо ууг нь бол энэ нөгөө барих гэдэг улаан хүн муугүй шаламгай хурдан овсгоотой юм байна л та. Даанч Skill Master 3 шүү дээ цаад Кейна очнаа. Ханан дээгүр гүгээд завинд сууж гол руу зогцсон ч гол дээгүр нь гүгээд ядарч агаад бариад авч байгаа. Өдөржингөө л бацаантай хөөцөлтөд ядарчихсан дэм будалтай очтол бүгд арх барь зүйлээж вэнгэн дээ. Хэрэг дуртай нөхдүүд юу болсныг нь сонсож далимтанд уух гээд бүр бээж ядж байгаа юм бах уу. Нэг удаа шартад үтцсэн хүн дахиж уухгүй гэдгсэн Шрекийн мууршиг нүд гаргаад аргагүй ирхэн дахиж ууд шартаж байгаа юм да зайлвал. Тэгсэн л өглөө босоод ирсэн гол дээгүр алхаж үйсэн ихчгээд нийслэл даяар алдартай болцсон. Хөөхий хийх юмгүй байж тараа бас энэ ертөнцид цор ганц Skill Master юм болохоор босод самбахгуудыг арчлах хэрэгтэй болоод тэр талаарх мэдээллийг авахар Эрина гэдэг нөгөө улаан өмсгөлтнүүдийг хөлсөлсөн нэг 8 байснаа да. Тэрэн дээр очиход адал явдлын хайгчдын бүлгэмд очтол голын усыг залгсан Кейнасан гэж авдгийн. Хөөхий дэлдүү хочуугч даажигнаж байсан л хааны академиас өрлөг гарсан гэж яваад очлоо. Лонтигээд нөгөө улаан нүдтэй цагаан устай охин захирлын туслах хийдэг гэд дагуулад орсон. Охин нь юмхоо нээждээ наалдаад эрхлээд даалж гарна штэ. Хөөхий Лонтинд бүр сүнснэ гараад явчихсоо эрүүн буцаж хаагдахгүй зайлвал даа нэрэ. Кейнач бүхэл бүтэн академийн захирал хүн биш тэнэгтэйд байгаа штэ чи одоо. Олигтой хариуцлагатай байгаач гэж загнаж гарлаа. Тэгсэн анх адал явдал хайгч болохоор бүртгүүлэхэд нэг уусмал өгсөн дөө. Тэрийг нь охиных нь нөхрийнх нь сурагч аваад ирсэн. Тэгээд тэрийг нь мэдмээр байна гэж дуудсан баг. Яасан гэсэн Кейнагийн өгсөн уусмал хийх арга нь алдагдсан дэд зэрэглэн бараг улсын эрдэнсийн дайны юм бах уу. Бусад битгий задлуурлаарай гэсэн сурагчдаа яаж хийх аргыг нь харуулна гэдэг ангируу дагуулад орчд юм байна. Тэгсэл манай Кейнаш нөгөөгийнх нь юуч болоог юм шиг хийчихэд гараад явчихна. Даалгавар хараа зогсоож байтал тулааны цэнгэлтэхэд сүнс гарч ирсэн гэхээр нь яваад очтол юу ч харагдахгүй нэг юм шүү. Тэгээд сууж байтал сүнс нь нээрэн гарч ирсэн ч дуудаж гаргаж ирсэн Керберус нь хариу үзүүлэхгүй. Хамгаалагчийн бүгжин гэрэлтэд шившлэгээ хэлтэл фью гэд өөр газарт ороод ирж байгаа. Тэгсэн чинь тэр тулааны цамхаг нь үнэндээ өөр нэг Skill Master-ын цамхаг болж тараад шидэн оноог нь нөхөж өгөөд өөр нэгэн үннийг мэдсэн. Liadel гэ тоглоомныхын сервер нь бүрэн хаагдсан гэдэг үнэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь тоглоомын сервер нь хаагснаас хойш 200 жилийн дараах ирээдүй болж таарч байгаа юм л да. Тэрийг мэдчихэд шалаар нэг Кейнагийн сэтгэл санаа болоод 2 хоног бүгсэн юм гинэ. Тэрийг нь нөгөө чицхан өнгөтэй үстэй ах уу Скарго буюу том хүүд нь хэлсэн чинь хамаг хан хаалгыг нэвт гараад хамаг хурдаараа гүйж орж ирээд сувдан нүлмэс туслуулан цэцгээр хүрээлүүлж ижий дээрээ иртэл мань Кейна гаш томтон байна гэж андуураад өөрийнхөө буудлын өрөөний таазан цээжин биеийг нь далдартал ерөн дундуур нь нэг сайхан өөлгөж шааж аваад өөрийгөө тойруулаад хаалт игээд бүр бүгчхв. Скаргогийн энэг балан үллийн балгийг нь цэвэрлдэг ганц хүн нь охин дөн. Зайлвал хідэн хүн дагуулж орж ирээд авсанд хийгээд аваад гарчихв штэ. Хөөхөө хүүхдүүд нь ээжд үнэхээр хайртай мó яхаа ярилцаа сууж байсан чинь Скарго үнэхээр л тэнэг юм шиг байгаа.
Ийм бохор хувцастай очисон учраас намайг зөксөн юм байна штэ. Гэт илүү ганган хувцас өмсөж очихоор болж хувцаас болоод охин дүүн болох Майтайгаа маргалдаад Картац аминдаа хайртай мөн зүгтэж гараад дэж дээр очихоор гарна. Тэгсэн Кена сэтгэлээр унаж хэвтэж угаад өлсөндөө гарч ирж амттай юм мэдээд юу н үхсэн лайл вэ гэд тоохоо байцсан байдаг юм да. Тэгэл хүүхдүүдийнхаа санааг нь зовоосноо мэдээд Картацыг дагаад Скаргогийн өрөө рүү явж байтал нөгөө хоёр ч дотор нь маргалцсаар л. Тэгэхээр л өрөөрөө дэлбэрдэг уус мөн шидэж болуулаад ямар тач эхлээд санааг нь зовоосон дуучлахгүй лаа. Дараа нь хүүхдүүдэд сайтар сургаж чадаагүй нэмээд Скарго Май хоёр маргалдах бүртээ хаалт тавьж байгаа ч та алцдгийг нь мэдэж аваад Картацыг явуулж чаддаг гөвж гарна. Нөгөө улаан хувцснуудын болон Эйриныг хамгаалахаар өөр улс руу явахаар Май Картац Лонтинер гаргаж өгөх бөгөөд охин нь очих газарт байдаг нэг газарт танилцуулах бичиг өгөөд явуулчихна. Кенаг дагуулж ирсэн гол шалтгаан буюу мангар өргөн голыг яг гатас дуусгахын даван дээр хамгийн арын хөсгийг чирж явсан морин мангасын хоол болоод амьд гарсныг нь айц юм гинэ. Тэгэхээр л Кена Керберус Центавр дуудсан чинь бүгд айгаад өмдөндөө дусаах нэ. Нөгөө хоёр нь хөсөг чирмээргүй байна гэхээр нэ хөөхөн дааж мангар том тоороо гаргаж ирээд бүгд хамт явахаар болоотгов шүү дээ. Яг зорьсон газрынхаа үүдэнд ирсэн чил хідэн дээрэмчд бүслээд яах гэтж байгаа юм. Нөгөө Керберус Центавр хоёр нь өстө дунд нь бүтэн сааса бүжиг хийгээд цустай нутгаад ганц саваатай нөхөр үлдчихвэ. Нөгөөг л Кена руу дарж андуурж гин шүү. Шүтдэг бурхтаас өмнө байсан нэг юу гэдэл бэртгэвтэй. Зөрүүлээд мөсөн сумаар алаад хайчихна. Гэхдээ яах аргагүй бодит амьдрал учраас хүний амьд хүрэх өөрт нь хэцүү тусч байгаа гэдэг нүүрэн дээр нийл харагддаг л та. Эцэст нь зорьсон газартаа хүрээд Майын өгсөн загтлыг хөргөх хүнд нь хүргэсэн чинь тентхэн дэлхийн хамгийн том худалдааны газар байж таарад эзэн нь Кейнагийн зэхүү болж таардаг юм байна. Тэгснээл хотын халтар буудлаас илүү манад хоноглоо. Танд үнэхээр тансаг өрөө бэлдүүлэе гэж хэлээд Кейнагийн уурыг хүргээд явуулчихна. Тэм бодолтой эргээд эртэл өөр нэг эльф зогсож байна. Тэгсэн энэ нь нөгөө Кейнагийн уурыг хүргэсэн нөхрийн ихэр эгч юм гин. Тэгээд л ээж нь багаас нь л танаа эмээ уурлвал төрсөн хүүхдүүдэд байсан ч үнс тоос болгоод өршөөдөггүй энэ төр гэсэн юм шиг байгаа юм. Нөгөөгийг нь хэлсэн биш Кейна бүр уурлаад улаан өмсгөлтнүүд зэ охин 8-чин Эрина гэд бүгдийг нь цастай ойлоод даалж гарав штэ. Тэгээд яг хоо энд ирсэн гол шалтгаан нь хамгаалагчийн самхыг хайж сэргээх л байсан юм хон мэдээлэл олсон ч тэнхэн дээрэмчдийн үүр болцсон юм гинэ. Торгон зэргүүж дээлэхгүй байгаа юм бах. Гэхдээ Кейнагийн хувьд бол хурууны үзүүрээр зохицуулах ажил учраас зээх үгээсээ зэ охин руугаа ачаа хүргэх дайламда цаашаа явахаар болоод хөдлөв. Хотоос дөнгөж гараад хүн байхгүй газарт очиод аврах том хавч гаргаж ирээд илжгээ ачаатайгаа хамт аваад явсан ч мороор бүтэн 3 өдөр давхиж туулдаг газрыг нар жаргаагүй байхад тулаад очсон. Нэмээд зэ охинтойгоо уулзаад удаагүй байдал чулуун големын дайралт болоод бүх зэргүүд нь дайтахаар гарна. Хөөхөөс сэлэн барьсан хэдхэн хүн яаж чадахгүйстай шал арчиж байхад нь авралын элч Кейна юм гарч ирж байгаа. Хэдэн шорон хүүхэлтэй газрын хөрсөнд нь буцаачхад дээрэмчдийн гол нуувчинд ирээд 3 лугаар дунд нь күмпэ эргүүлж байтал толгойлогч нэгэд нөхөрл гарч ирээ дайрлаа да. Энд чинь тоглоом үгсэж дахиад эхэлж болно. Энтергээд инээд алдаад амныхаа зоргоор солирч байгаад Кейнад ёстой л гүйлэх шиг болж байгаа. Тэгээд яг сайхан дуусгахгай байж вахтан зэ охин нь ирснээр хууль энтерхээс солиороод Кейнач үгсэн нөх юм бодсонгүй бүх үзүүлэлтийг нь 90% буулгаж өгөөд за наадхаа сайтар хүлж баглахыг зөвлөж байна гэж явуулчихлаа. Тэгээд гол зорилго нь бол хамгаалагчийн самхагт орж ирээд шидийн хүч өгсөн чинь хамгаалагч нэгээд нүмерэг титэм дэвүүртэй арга эсэлцтэй амныхаа зоргоор бурж байна гиндэ. Эзэн нэгээд угаасаа нэг тийм гаж нөхөрл юм шиг байгаа. Кейнач хөлөө зөвшөөрөөд үлдээсэн бүгж ном хоёрыг нь аваад нэгээд харсан чинь дотор нь бяцхан дагн унтж байна. Ямар ч тач энэ самхгийн эзний үлдээсэн зүйл учраас учиртай байгаа гэж хэлээд аваад явахаар боллоо. Дээрэмчдийг дийлж аюулгүй байдал нь хангагдсан гэд Картац ирж гүүр барьж Кейнач буцах замдаа таарад хоттой эргэж ирээд эвэртэй багуу анхих даалгавар авчихад гарч явхад Лонти нэгэн охинтой хамт өөрсдийг нь дагуулж явахыг гуйхад зөвшөөрөөд хотоос гардаг юм байна. Эхний шөндөө сайхан дотн ярилцаад ойлголцоод дараагийн өдөрт нь ганц шаадаг халзан гэдэг шиг эвэртэй багуу гэстэй ганцхан шааж байгаамаа. Тэгсэн ер нь аниме явцад үе харагдах энэ бор хуйтай нөхөр бас тоглогч байж таардаг юм байна.
шинээр томилогдсон торгон цэргийн салгааны ахманд нь мөн адил тоглогч. Нэмээд энэ хоёр нэг бүлгэнд байсан. Өстө уйлж унжээ тэврэлтэд эвгүй харагдаж байж болох ч аргагүй хуу зайлвал тэгээд. Тэр үед Майягийн нөхөр нь гээд нөгөө профессор Кейнагийн хийсэн уусамлыг дөөрэ чих гэж оролдож бүтлгүүтээд нөгөөгөө хогийн цэг дээр хайчихсан чинь гинэт аврах том пингвин гараад ирдэг юм байна шүү. Нөгөөх нь өстө бужигнуулж байна. Жинхэнэ нөгөө миний ярьдаг күмпүү иргэн гэдэг чинь заяа. Хүн амтэн идж байгаа барилга байшин сүйтгэхэд өстө бүр ус мусан сэлээд гигээ минь ой. Мэдээд саяхан уулцсан манай хоёр тоглогчд арга хэмжээний мангас байна гэд ууг нь нэг дайраад гол руу унгаж чаддагч унах явцад нь өөртөө цохиулаад мөнхөг шахна. Босож ирээд дахиад дайрна гэд хийж дуусаагүй байсан мангар том хад нисж ирснээр аянга болон галаар хумхын тос болоод хайчлаа. Хинбэ гэж үү? Ойлгомжтой Кена л уухгүй юу та. Нөгөөгийнх нь дийлчгээд уулцсан хоёр тоглогчтойгоо мэдээлэл солилцохор болоод тулааны цэнгэлтгэд байхдаа өдөрлөгийн мангастай эрэлхээгээр тулцсанд нь талархал болгож том илт хийж өгчгöd өөр нэгэн хамгаалагчийн цамхгийн мэдээллийг аваад дахин холбогдох гарахтаа болоод найзууд болоод салцгаана. Гэтэл нөгөө ээжтэй хайртайгаараа алдартай тэргүүн номлогч маань дахиад л ээжтэй цодуулна. Энэ удаа бас яавда гэсэн Кенаг эрэгтэй хүнтэй уулзаж байгааг сонсоод гүгэд ирсэн баг. Гэхдээ мэдээж хүчээр амаа тагтуулна л да зайлвал. Шинээр танилцсан тоглогчдоос авсан мэдээллийнхаа дагуу шинэ хамгаалагчийн цамхаг руу торгон цэргүүдийн хамт явхаар болоод замаасаа салаад нэгэн тосгонд ирлээ. Нөгөө тосгон нь битүү мананд бүрхэгчгсэн байхаар нь аюулгүй байдлын үүднээс ууг нь нөгөө центавроо дууддагч манан дундуур хит алхаж байгаад нэгэн зомбины дайралтад өртөд алга болчихно. Нөгөөгийнх нь гөвчхөд тэр авийг судлахад ямар ч хүн алга. Бүр нэг ч амьд амтан мэдрэгдэхгүй байна гэсэн юм. Тэгтэл араас нь хин нэгэн гарч ирэхээр нь ийм төрлийн зомбиг тоглогчол гаргаж ирсэн байж таарна гэд дайраад очтол бас яг хав тоглогч нь мөн байж таардаг юм. Гэхдээ бүр нөгөө зэхүүдээр очисон хотод таарсан хүн байж таардаг юм байна. Амьд үлдэж байгаа гэд яваад орсон бас нэг драгой дайчин байж таарад нөгөөх нь Кенатай нэг бүлгэнд байсан хүнийх нь өөр нэг аватар. Эдгээр болоод манангийн учрыг болохоор мань 3 гарна гэнэ. Гэхдээ тэрнээс өмнө охиныг хамгаалуулахаар 10,000 цаг тоглоход өгдөг үйлчлэгчээ дуудаад гараад явчихв. Тэгсэн л нээх сурттай тулаа эдэр болох юм байх гэж найдаад явж байсан. Өстө урам гэж урам нуграач хөөе. Хоёр эмэгтэй зэвсгээ хийж саваад манай драгойч боссыг нь ганц завчиж дуусгаад бүх асуудал шийдэгдчихсэн. Тэгэд л Кена усан доор хамгаалагчийн цамхаг шидэн оног нөхөж өгöd нөгөө амьд үлдсэн ганц охин болох Лука гэдэг охиныг өргөж аван анх сэрсэн нөгөө тосгонд амьдрахаар шийдээд салцгаана. Ямар ч цаашид яахан шийдэгдсэн юм байна хүүхдүүдтэй нэг нэгээр нь Лукаг өргөж авсан гэдгийг хэлж танилцуулаад картазаас нилээдгүй бэлтгэж зааваад Эрина дээр очдөг юм. Тэднийхээс хөсөг авчхад нөгөө 10,000 цаг тоглолбол өгдөг үйлчлэгчээсээ өөр нэгийг нь дуудаад тосгон руу хөдлөхөр болно. Гиснээс ерөнхийдөө болвол мань хүн багада 20,000 цаг тоглосон болж тарж байгаа юм л та энэ тоглоомыг. За тэгээд нөгөө тосгондоо ирээд хамт амьдрахаар болсноо хэлээд дахиад л найрлаж идэж ууцгаагаад Кена өглөө шартаж босч байгаа юм да. Тэгээд хуулийн дагуу. Тэгээд л нөгөө л нэг дахиж уухгүй гэсэн андгаа. За тэр ч яах вэ? Тэгээд тосгоных нь Кенад санал нэгтэйгээр байшин барих газар бэлтгэхлэхээр болоод бүр хөөхөн заяа. Тэнд нь ёстой божигнуулна гэдэг чинь л болно. Хамгийн том байшингийн темплейт гаргаж ирснээр картазын өгсөн мотор лего урж байгаа юм шиг нүд тэрмэх зурд байшин ямар ч асуудалгүй босоод бүгд өөрсдийн гэсэн өрөөтэй наад захын бүх хэрэгтэй зочны өрөө, галтгоо, зойр, 0 литргээд бүр супер байшинтай болоод ороод удаагүй байсан чинь тосгоных нь туслагаар эрэхтэн дуусчихсан байсан учраас оронд нь гэрийг нь чимэглээд өгч байгаа юм. Тэгэл ер нь цаашаага яах нь бол ойлгомжтой болчихж байгаа юм л да. Сайхан 50 амьдраад л дуусч байна. Ер нь тэгээд дүгэлт гэж юу ч хэлэх үү? Үзээд яг сүртэй амар тулаан энэ төр байхгүй ч нэг тийм нэг үйтэй ачихгүй. Миний хувьд бол нэг үе сайхан инээлгэж байсан таалагдаад өөрөө ч ийм 50 анимент дуртай юм болохоор аргагүй өргөнд хийж эхлэв л дээ. За нэг иймэрхүү л байна да. Үзсэнд баярлалаа. Баяртай.